I'm Arvind Nik. Энэ удаагийн нэвтрүүлгээ 21.1 буюу дэвшилтэт заалт сэдвээр бэлтгэн хүргэж байна. Улсын хурл нэг танхимтай байна. Улсын хурлын гишүүдийн 76-г мажоритаар, 76-г профессионал аргаар сонгоно гэж үндсэн хуулийн 21-р зүйлийн 1-р хэсэгт өөрчлөлт оруулан засгийн газраас улсын хурлд өргөн барьлаа. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Амар Баясгалан. Засгийн газрууд хэд өрлөгөн за хөгжлийн бодлого чиглэлээ гол чиг шугам болгож чаддгүй нь өөрөө сонгуулийн дан ганц мажоритар тогтолцооноос бол хамааралтайгаар явж ирсэн байдаг. Тэгвэл засгийн газраас өргөн барьж байгаа төсөл нь бол 50% нь мажоритар, 50% нь пропорционал элементээр сонгууль хийгддэг болохоор илүү онцлогтой юм аа. За Монгол улсын засгийн газар өнгөрсөн хугацаанд дунджаар 15 гишүүнтэй байж ирсэн байдаг. Засгийн газрын гишүүд нь улсын хурлын гишүүний ажил албан тушаалыг эрхлэхэд одоо улсын хурлын үйл ажиллагаанд тодорхой хэмжээний доголдол цаад учрах нөхцөл гарч байсан. Нөгөө талаараа засгийн газрын үйл ажиллагаанд хяналт тавих үүрэгтэй парламентийн үйл ажиллагаанд тодорхой хэмжээний доголдол үүсгэсний улмаас засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүнийг хавсарч хийх асуудал нь бол нийгмийн сэдв болж яригдж ирсэн байдаг. Тэгвэл үндсэн хуулийн цэц 2022 онд засгийн газрын гишүүнээр ажиллах боломж бол улсын хурлын гишүүнд нээлттэй байх ёстой. Гагцгүй энэ нээлттэй байхын хажуугаар улсын хурл засгийн газартаа хяналт тавих үндсэн үүргээ хэрэгжүүлэх боломж нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Энэ нь олон улсын жишиг стандартыг харж үзэх юм бол парламентийн гишүүний тоо хэд цөөн байгаагаас үүдэлтэйгээр Монгол улсад энэ асуудал үүсэж байна гэдгийг үндсэндээ тогтоолынхоо үндслэл хэсэгт дурдсан байдаг. Улсын хурлд өргөн мэдүүлсэн энэ хуулийн өөрчлөлт нь зөвхөн энэ засгийн газрын үед гарч ирсэн асуудал биш. 2012 онд сонгуулийг холимог тогтолцоогоор явуулах үед парламентийн гишүүдийг 99 байхаар 2019 онд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах үед парламентийг 108 гишүүнтэй түүний 54-ийг мажоритаар, 54-ийг профессионал аргаар сонгодог байхаар хилцэж байсан юм. Энэ асуудал 3-р парламент дараалан 10 гаруй жил яригдж байна. Харин хаврын энэ чуулганаар үндсэн хууль, улс төрийн намын тухай хууль, сонгуулийн хуулийг хилэлцэж Монгол улсын цаашдын хөгжлийг тодорхойлох нь. 76 хулгайчийг 152 болгох гэлээ. Эрх мэдлүүдийн тоо өсөх нь татвар төлөгчдийн мөнгөөр тэжээхэн зэрэг болгоомжлол хардлага нийгэмд үүссэн. Эсэргүүцлийн жагсаалж хөврөх шинжтэй. Харин судлаачд үүнийг хэрхэн таамаглаж байна уу? Тасралтгүй боловсрал судалгааны институтын багш улс төр судлаач өнөр. Үндсэн хуулийн өөрчлөлтүүд бол юу зааж өгсөн байх вэ? Их хурлын гишүүний тоо 76-152 болгоё гэсэн өөрчлөлт ороод ирсэн байгаа. Нөгөө талд нь үндсэн хууль дээр бас нэг сонирхолтой юм бичсэн мөгөөр энэ сонгуулийн тогтолцоог нь холимог байлгана гэдэг нь бүр үндсэн хуульд нь зааж өгөх юм сонирхолтой зүйл ороод ирчихсэн байгаа. Энэ нь магадгүй юутай холбоотой мэхэн нөө сонгуулийн тухай хуулийг сонгууль жилийн өмнө тийм ингээд солиод байдаг. Бидэрт энэ жишээ байна шүү дээ. Одоо жишээлбэл 2012 онд нэг холимог сонгуулийн тогтолцоо байсан бол 16 онд тэнийг солисон. За 20 онд бол харин хуучин тогтолцоо үргэлжлүүлээд явчихсан ч гэдэг юм уу. Иймэрхүү зүйлс эрсдэл байгаа учраас магадгүй үндсэн хуульд нь суулгачихсан байна. За их хурлын гишүүний 152 гэдэг хэр бодиттой юм бэ гэсэн асуулт яриад байгаа. Энэ бол ерөнхийдөө хамтаа тоо. За тэгээд энэ 152 болгохын ач холбогдол нь нэгдүгээр нэг их хурлын гишүүний хүч сулрахаар байгаа хэрэг байна. А одоо бол энэ давхар дээл гэж ярьдаг бидний өөрөөр хэл засгийн газрын гишүүн, парламентийн гишүүн байдаг ийм зүйл ороод ирэхээр ямар асуудал үүсч байна вэ гэхээр хурлын 76 гишүүн дотор нь 20 шиг сайд ороод ирчихэж байгаа хэрэг байна. Тэгээд засгийн газраас хууль өргөн мэдүүлэхээр тэрийг ингээд машиндаа баталчих. Энэ өөрөө бол одоо нэг засаглал хуваах хонол гэж бид нэр яриад байдаг тийм нэг хууль тогтоох засаглал гүйцэтгэх засаглал хоёр хоорондоо засалах хэрэгтэй гэдэг энэ зарчимтай бол зөрчилддөг учраас 76 гишүүн бол багтаад байгаа гэдэг нь үнэн байна. За тэгээ яг энийг нэг тийм шинжлэх ухааны үндсэлтэд нцааж байгаа юм бол их аврал дээр зөвөр яг 76 одоо улгаачиг 152 болох гэлээч тийм иймэрхүү зүйлс бол би. Тэгээ энэ бол бид нар бол их хурлын гишүүдийг бол улгаач байлгаж болохгүй шүү дээ. Бид нар эднийг бол илтууд хяналттай байх энэ чиглэл рүү явах хэвээр. За дээрэс нь төсөв дээр их дарамт ирнэ гэсэн иймэрхүү ойлголтууд орж ирээд байна. Бидний бодлоо 76 гишүүд дээр дахиад 76 нэмчихье. За тэр 76 гишүүн бүгд хажуудаа дахиад нэг хоёр тослогтой гэж бодвол хоёр оронтой шинээр үүсгэдэг гэж бодох юм бол үндсэндээ нэг
300 орчим ажлын байшин нэр үсгэж байгаа. Тэр 300 орчим хүнтэй компани Монголд хэд байгаа вэ те? А бидний энэ чинь харьцуулах үзүр улсын төсөвтэй харьцуулахад хэд байгаа вэ? За дээрээс нь бид нар шинээр одоо парламентын ордыг шинээр барих ямар ч шаардлагагүй шүү дээ. Тэгэхээр одоо жишээ нь Английн парламентыг харах юм бол бид нар чинь бенчэнд ир суучд нь шүү дээ. Айгуу гоё тухтай шинэмэрэн дэр суухгүй шүү дээ. Бид нар чинь зур сууж байгаа л ярьчдаг ч гэдэм. Энд яриад байгаа тэр гарах илүү зардал гэж яриад байгаа юм бол тийм сүртэй улсын хямралд оруулах хэмжээний тийм зардал бол огтхонч биш байгаа даа. Судлаач өнөр товчхондоо сонгуулийг холимог тогтолцоогоор явуулах Улсын хурлын гишүүдийн тоог 152 болгон нэмэгдүүлэх нь хөгжлийн зөв зам руугаа явж байна гэж дүгнэлээ. Яагаад 152 уу? 76-аг нэммээр байвал 100, 120, 140 байж болно шүү дээ гэж зарим нь бодно. 3.4 сая хүн амтай манай улсад төлөөллийн арчлалыг цогцлоход 152 гишүүн байх нь хамгийн оновчтой хувилбар гэж Монгол Улсын Их Сургуулийн Эдийн Засаг Математикийн Сургуулийн багшид эд профессор Ууган Баяр шинжлэх ухааны үндэслэлтэйгээр хэрхэн тайлбарлахыг одоо сонсгоё. Гэтэл өнөөгийн байдлаас харахад бол бид нар өнгөрсөн замаар ингэж заманд ирчээ. Бидний өмнө ийм асуудлууд тулгамдсан байна. Одоо эндээс гарах гарц шийдлүүд нь магадгүй энэ юм болов уу гэсэн байдлаар ингэж хандж байгаа нь бол энэ өөрөө шинжлэх ухааны руу нэг алхамд өгч байна гэж би бол харж байгаа. Тэгэхээр энд бол тодорхой хэмжээнд баярлж байгаа. Гэхдээ нөгөө талаас тодорхой хэмжээнд болгоомжилсуу. Тэгэхээр хугацаа бол маш богино байна. Тэгэхээр богинохон хугацаанд томоохон реформыг хийх гэж оролдох бол жоох эрсдэлтэй биш магадгүй. Тэгэ энэ дээр энэ эрсдлийг сайн тооцож тэгэд нэгэн судалгаатай хандвал бидний дараагийн 20-30 жилийн наад зах нь улс төрийн нийгмийн хөгжлийн асуудал маань зэгцтэй болчих уу гэсэн ийм хүлээлт хов хүнийхээ хувьд бол байна. За гишүүдийн тоон дээр болвол 150 их тоо болвол куб язгуур гаргаж гаргасан юм байлээ гэсэн. А куб язгуур гаргаж гаргадаг ийм зүү тогтол байна гэсэн асуудал бол 1970 оноос хойш тодорхой болсон. А энийг бол би тодорхой хэмжээнд мэдчихсэн. А тэнгүүтээ гэхдээ би яадгүй гэхээр 70 оны юм болвол 70 онд. Магадгүй өнөөдөр юм өөрчлөгдсөн байж болно гэдэг. Сүүлийн судалгаануудыг харахаар сүүлийн судалгаа бол юу гэж хэлж ирсэн мэхэр квадрат язгуур гаргах нь илүү тохиомжтой юм шүү гэсэн ийм нэгэн хідэн одоо барьцтай судалгаанууд байсан. Тэгээд сүүлд нь дахиад анхаарал энэ хоёрыг харьцуулаад харахаар юу харагдаж байна вэ гэхээр за квадрат язгуур гаргах юм бол Монгол улсын хувьд бол жишээлээд нэг ойролцоогоор 4 сая хүнтэйгээ тооцох юм бол 2000 орчим гишүүнтэй байх шаардлагатай байна. Энэ бол томтой. Олон улсын стандартаар бол тийм том биш байх нь шүү дээ. А гэтэл юу болж байна вэ гэхээр тооноос язгуур гаргах функц гэдэг маань тодорхой хэмжээнд тоо өсөхөөр тэр тооны язгуур бол хайцангу удаан өсдөг. Одоо 20 сая хүнтэй үед квадрат язгуур гаргах нэг өөр, 2 сая юм уу 4 сая хүнтэй үед квадрат язгуур гаргах нэг өөр. Квадрат язгуур бол бага тоон дээр нэлээд үндсэн одоо тоонтойгоо нэлээд ойрхон байдлаар өснө. Тоо томсоод ирэх юм бол квадрат язгуур нэлээд айж өснө. Тэгэ энэний оролцоо байж болох юм аа гэсэн ихний мэдрэмж надад төрж байгаа. Жишээ бид нар бодоод үзэх юм бол 4-өөс квадрат язгуур гаргах юм бол 2 буюу 50% нь гарна. 9-өөс квадрат язгуур гаргах юм бол 3 буюу 3/1 нь 33% нь болж байгаа байхгүй. Тэгэхээр квадрат язгуур гэдэг чинь өмнө бага тоон дээр болохоор их хувийг гаргадаг. Тоон ихсээд явчвал тэр хувь нь нэлээд багасдаг. Тийм учраас том тоон дээр бол квадрат язгуур гаргах чинь магадгүй үнэхээр тэр тоонд өгөх юм боломжтой харагдаж байгаа байхгүй. Тэнгүүт би дараа нь юу хийж үзсэн бэ гэхээр манайхан куб язгуур гэдэг. За 70-ад онд бол дэлхийн жишг куб язгуур байсан байдаг. 2020-ад оны үед бол дэлхийн жишг квадрат язгуур өгцсөн байдаг. Энд чинь үгүй лээ гэд жоохон детальтай харангууд арчлан хөгжсөн гээддэг орнууд. Тухайлбал Скандинавын 5 орн байна. Норвег, Швед, Дани, Финланд, Исланд гэж 5 улс байдаг. Эдгээр бол нэг 5-10 сая хүнтэй улсууд байгаа. Тэгээ манайхтай нэлээ ойролцоо гэж хэлж болно. Энэ улсуудын хүн амын тоог аваад тэгээд парламент ихний гишүүдийн тоог авч үзээд тэгээд нөгөө хоёр модель нэг нь бол куб язгуур нөгөө нь квадрат язгуур гэдээ харах юм бол тэр улсуудын хувьд квадрат язгуур бол их хол зурж. А дэрэгт нь куб язгуур бол бараг 95% та тарч. Тэгэхээр би эндээс ямар дүгнэлт хийсэн бэ гэхээр хүн амын тоо жижигэн байгаа тохиолдолд нөгөө куб язгуурын хувьч нь дахиад хүчнтэй байгаа юм байна да гэсэн юм дүгнэлт хийсэн. Тэгээ Монголын тохиолдолд бол одоо 3 сая 400 орчим байгаа гэж тооцохоор 150 орчим тоо гарч байгаа юм л та. Тэгээд яг 151-2 тэр бол куб язгуур хол зурхгүй л тээ. Одоогийн улсын хурлд нийслэлээс 24 орон нутгаас 52 гишүүн сонгогдсон. Гэтэл хүн амын талаас илүү нь Улаанбаатарт амьдарч байна. Үүнээс харахад хот хөдөөд хуваарлагдж байгаа гишүүдийн тэнцвэр алдагдж, төлөөлөгч чадварч буурсан гэх тайлбаруудыг их сурвалжууд хэлдэг. Хэрэв үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийг парламент энэ хിവэр нь батал бол хүйсийн тэнцвэрийн хувьд ч жижиг намуудын хувьд ч дэвшилтэт заалт болох учиртай. Улсын хурлаар хилцэж эхэлсэн сонгуулийн тухай хуулинд эмгтээчүүдийн квотыг өсгсөн мөн дээд шүүхэд бүртгэлтэй улс төрийн намуудын төлөөлөлч эмгтээчүүдэд дэмжихээ илэрхийлж амлалтаа баталгаажуулсан юм а. Монгол ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Ариун Зая. Хүний эрх дэвшилтэд бодлогын хүрээлэнгийн захирал Баасан Жаргал. Социал-демократ намын дэд дарга Инх Зая.
Бүгд найрамдах намын даргаж жаргал сайхан нарын байр суурийг одоо хүргэе. Яг одоо энэ яригдчих байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт яг энэ хэлбрээр батлагдаад явах юм бол гишүүдийн тоон нэмэгдэж таарна. За гишүүдийн тоон нэмэгдснээр яг тэр хэрэгээр бас энэ квотын асуудал, за жагсаалтын ирэмб гих мэтчлэн одоо асуудлууд болоо шийдэгдэд явна. За тэгэхээр 2016 онд шиг санаж байна. Анх одоо сонгуулийн тухай хуулийн өөрчлөлтийг хийхдээ намууд 30% квоттой байна гэж оролсон боловч төд удалгүй одоо эргүүлээд 20% болгосон нь намууд бид бэлэн биш байна. Манай эмэгтэй нэр дэвшигчд байхгүй байна гэдэг асуудлыг намууд өөрсдөө дэвшүүлсэн. Ийм учраас одоо болвол тодорхой хэмжээний нас төрийн намууд ч өөрийнхөө эмэгтэй боловсруучийг бэлдсэн байгаа. За чадхчулж байгаа. Парламентын гишүүдийн тоо нэмэгдүүлэх дээрээс сонгуулийн тогтолцоо, дээрээс нь квот гэдэг агаанууд нь бүгдээрээ хоорондоо яг ийм уялдаатай нэг нь ажиллахгүй бол бусад механизмд нь ажиллахгүй. Ажиллахаар бол бүгдээрингээ зэрэг ажилуулж ижил үр дүнд хүрэх ёстой гэж харж байгаа. За тэгэхээр нөгөө сонгуулийн тогтолцоо нь өөрчлөгдөхгүй бол квот бид нар заагаад нэмэргүй гэсэн үг. Сонгуулийн тогтолцоо шинэ холимог олоо, жагсаалтаар болоод аль болох жагсаалтад эмгтээчүүд орж ирэх байдлаар нөгөө эдийн засгийн хэцүү байгаа, эдийн засгийн одоо даун туулахад одоо зардал өндөртэй байгаа даун туулах нэг арга нь бол жагсаалтаар нэр дэвшигч юм аа гэж хэд юм уу те. Ийм байдлаар нөгөө нэг хослуулж энэ аргуудыг хэрэгжүүлж өөрөө нийгмийн бүлгүүдийн төлөөллийг парламентд шийдвэр гаргахад оролцуулна гэдэг. Ер нь бол энэ сонгуулийн тогтолцоог өөрчилж байгаа нь зөв зөв те. Яг тэгэл ялангуяа энэ гишүүдийн тоо нэмэгдэж байгаа асуудлууд байна. Дээрэс нь эмэгтэйчүүдийн код нэмэгдэж байгаа асуудлууд байна. Тэгээд энэ хилцэх явцад бол юм хүм одоо бас өөрөөр эргэжчихгүй л одоо энэ хэтж байгаа төсөл дотор бол бас гайгүй залтууд явж байна. А зүгээр яг хуу зарим нэг намууд одоо ингээд эмэгтэй хүн олдтгүй бид нар араас нь гуйгаад явдаг гэсэн тийм юм яриад байгаа. Энийг бол яг сонгуул болоход эмэгтэй хүний араас явах биш. Нам өөрөө эмэгтэй гишүүдийн илүү татан оролцуулж үйл ажиллагаанд оролцуулж ингэж өөрсдөө эмэгтэй гишүүдийг бэлтгэх хэрэгтэй байхгүй юу? За 152 мэдээж 152 хүн бол манай нам хувьд дэмжиж байгаа. Олон намууд тэнд орох боломжтой болчихлоо. Тэгэхээр нөгөө төрийн хяналт нэмэгдэж эхэлнэ. Энэ зорилгоор тэрнээс нэг 152 хоолны сав харуулад хоол идэл ингээд гэдэг чинь Монголын төр өнөөдөр нэг 152 төрийн албаа агчид хичээчих бас нэг эрх хүч нэг хөрөнгөтэй шүү дээ. Би бол ингэж бодож байна л да. Бид нар одоо сүүл үед айгүйх гендер ярих. Засаг захиргаа төрийн байгууллагаар явахаар хэн байна гэсэн чинь дандаа хүүхнүүд ажиллаж байгаа хэрэгтэй ч үлхэхгүй. Дээд сургуулийн үд хаалгыг татаад үзвэн бараг 80-90% огтуд байхгүй. Баарнд яваад бол тэр чигээр огтуд. Би бас энэ хитрхи гендерээр тоглох нь буруу болов. Тэртээ дөрвөл монголчууд ер нь ахын соёл амьдрал нь эхтэй эмэгтэй хоёр хэрэгтэй шүү дээ. Аав бол ээжээс асуухгүйгээр нэг ч гэр орныхаа асуудлыг шийддэг шүү дээ. Гишүүдийн тоог 152-т хүргэснээр жигсаалтаар гарах эмэгтэйчүүдийн тоо ч нэмэгдэнэ. Харин намууд чанартай, нэр цэвэр, зүтгэлтэй боловсон хүчнээ өөрсдөө бэлтгэх нь чухал гэж цогц хөгжлийн үндэсний төвийн гүйцэтгэх захирал Инх Бадрал хэллээ. Намуудад институцлогийн хувьд өөрсдийн хүний нөөцийг бэлтгэхтэй тэр бол өөрсдийн институцийн үүрэг. Ер нь намын үндсэн зорилго бол засгийн эрхийг авах, засаглах эрхийг хэрэгжүүлэхтэй байна. Тэгэхээр түүний хэрэгжүүлэхийн тулд өөрсдөө хүний нөөцөө бэхжүүлэх, чадварлаг хүмүүсийг татах. За ер нь сонгуульд амжилт олъё гэвэл илүү хүмүүсийн дэмжлэгийг хүлээх, нэр төр цэвэр, боловсралтай, чадахтай тийм хүмүүсийг өөрсдөө сонгон шалгуулж төвшөлт процесс нь өөрсөнд нь байх хэрэгтэй. А хэрвээ тэгж чадахгүй бол мэдээж сонгуульд ялагдана, тийм санал авч чадахгүй тэр бол үр дүн өөрт. Тэгэхээр боловсруучны асуудлыг бол аль болох намуудад бол ингэж хариуцлага нөлөөлөх нь зөв. Бидний өмнө тулгарсан олон асуудал дараагийн 30 жилийн хөгжлийг тодорхойлох гарц нь сонгуулаа холимог тогтолцоогоор явуулж гишүүдийн тоог нэмэгдүүлэх гэж гүйцэтгэх засаглал үтсэн. Ийм ч учраас эцэг хуулиндаа улсын хурлын гишүүдийн 76-аг мажоритаар 76-аг пропорционал аргаар сонгох гэж тусгасан болов уу? Харин улсын хурлын гишүүд энэ тоог цаашид өргөн барьснаар нь батлах уу эсвэл өөрчлөх үү? Хилцүүлгийн шатанд хархал үлдлээ. Хүндэт сонсогчдоо 8.1 нэвтрүүлгээ сонсголоо. Нэвтрүүлгийн редактор Отхон Эрдэнэ, найруулагч Жамбал Дорж, нэвтрүүлэгч Алтан Туурай.